17. Өөртөө ирээдүйн дээр. Яаж ийнэ? Чи өөрөө яагаад байгаа? Яарч ийнэ? Явуулахгүй. Чи жоохон хүүхэд яагаад байгаа? Явуулахгүй шүү дээ. Та минь алах юм уу? Залан минь. Явуулахгүй. Хөө чамаг яасан? Яарч ийнэ? Өгөө хамтсан явж ийнэ шүү дээ. Чи хараач. Яагаад зэрэгтэй явдэ? Бид нар яаж? Өгөө хамтсан бид. Захад өнөг үз асуугаагаа явуу. Чөлөөдөө. Тохоо өгдөө. Тэгээд сигнал таа. Огч шүү. Таа юу? Бицтам таа юу? Чи юу вэ? Цагтаа юм бол үнэхээр үзүүлж үгүй бол цагтаагаар дуудч. Одоо дуудч. Одоо дуудч. Дуудч. Хиний буруу хиний зүй. Баяртай байна. Дуугараа. Дуугараа гаргаж бичлэг явуулж байгаа шүү. Хөөгөө. Гэхдээ болохгүй чи настаа өнгөөс тээ. Гэхдээ бид нар яарч ин л хоёр ингэж зэрэгчээд явахгүйсэн. Нэгнээсээ юм асууж болно шүү. Ингэж болохгүй. Зогсоосон гэрлээрээ давсан. Сигнал дарсан. Ягт хуан энэ замд одоо. Мити хуц хуц тана. Ара араасаа явчих болох л байсан шүү дээ. Наачи урд нэгэ шахаад энэ явах гэв юм уу? Тэй болохгүй. Чи жолоо ч юм уу? Нэг нэгээр явж болох юм уу? Энэ өрмөн зам дээр чи яаж явах вэ? Тана гэм. Мөрмөлтөө мөрмөлтөө ёо. Бит тана. Яра тана. Мөрмөлтөө мөрмөлтөө. Хөө. А уучлаарай. Овч шүм бол татар мэн. Би нялах чи алсуу бит тана. Хоол мөрөд надад зөндөө үйш юм уу татар мэн. Маа муу. Муу бакэс чи жоо. Let's check.